Ухаад фитнес бугуйч тантай үргэлж хамт. Таны хийж байгаа хөдөлгөөний хянах болно. Нийт унтлагын цаг. Шатаарлахж байгаа алхам. Өглөөний хөдөл. Энэ бүхнээс ирж хүч авч илүү идэвхтэй амьдрах болно. Дуудлага, мессеж, календарчилсан тэмдэглэл, хөдөлгөөн хийхийг сануулах. Мөн таныг ямар хөдөлгөөн хийж байгааг таньд тэмдэглэх. Яагад гэвэл та хижээснийхээ хэрээр илүү хамжилтанд хүрнэ. Та зорилгынхоо төлөө алхам бүрээ тоолж, найз нөхдөдтэйгээ уралдах боломжтой. Автоматар бүх мэдээлэл ухаалаг утсанд синк хийгддэг. Мөн та өөрийн загвар дизайн тохируулан өнгө загварыг хоцлуулан хэрэглэх боломжтой. Энэ нь таныг хаанч увсан хамт байх Fitbit. Эрүүл амьдралын үндэс эрч хүчтэй хөдөлгөөн. Албан ёсны дистрибьютор ICT Mall.